Мэргэжлийн боксинг IBO холбооны дэлхийн авраг сонирхогчийн боксинг дэлхийн авраг шалралгын тэмцээний мөнгөн медальт, олимпийн мөнгөн медальт, Монгол улсын Гавьяа Тамирчин төгсцөгт дараагийн тулааны хадлаар мэдээлэл хийлээ. Тэрээр мэргэжлийн боксинг рингэнд 11 тулаан хийж, бүгдд нь ялалт байгуулан хамгийн сүүлд IBO холбооны бүсийн эзэн болсон юм. Харин одоо King Tug 12 дахь тулаанаа VBC холбооны бүсийг эзэмшиж байгаа Гарри Расселтэй хийх тов гараад байгаа юм байна. Төгсцөгтийн ээлжид өрсөлдөгч Гарри Рассел тулалдах эсэх хариугаа өгөөгүй байна. Хэрв тулалдахааргүй болбол түүний бүсийг хурааж авах юм байна. Хэрв санлыг хүлээн авбал тэдний тулаан 9-р сард болох юм. 8 сарын 3-нд надад Фокс бид цаг хугацаагаа. Тэгээд би 8 сарын 3-нд хэрв Гарри санал авах бол 8 сарын 3-нд би өөр хүнтэй тоглодгоор тоглоно. Гарри зөвшөөрөл бүтээр ерөнхийдөө 9 сард тоглоно. Төгсцөгт их орондоо амархаар ирсэн боловч түүнд тулааны талаар мэдээлэл ирсэн учраас 7 хоног амраад буцах юм байна. Хэдийн амралтай байгаа ч гэлээ хөнгөн бэлтгэлийг байнга хийж байгаа талаараа хэлж байна. Гэхдээ ерөнхийдөө яг үндсэн гол бэлтгэлдээ ороог байгаа. Зүгээр хөнгөн одоо гүлт мүлт бэлтгэлээр гэж байгаа. Тэгээд телевиз нөө цагаа гэсэн гэж хэлсэн шүү дээ. Тэгээд удахгүй яг Америкт чигээр үндсэн одоо тийм үндсэн бэлтгэлдээ орно яг боксхоо. Тэгээд тэд толдно. Итгэлтэй байгаа. Гэхдээ Гарри Расселийг хөндлөж байгаа. Гэхдээ л миний бас одоо миний цаг үе шүү. Би залуу, арай залуу. Тэрбээр бэлтгэл арай бүрэн хангагтаагүй байгаа ч ялан гэдэгтээ өөртөө итгэл дүүрэн байна. Төгсцөгтийн хувьд 2017 онд гарын шүрмсөө сунгаж хүнд гэмтэл авсны улмаас хэд хэдэн тулаанаас татгалцсан. Түүний хувьд би нэг л зүйлийг их зорч байна. Тэр нь дэлхийн нийтэд хүлээн зөвшөөрөгдөх явдал гэсэн юм. Бүх бүсийг аванда. Хүн болгон хүлэн зөвшөөрөл. Авраг гэд. Авраг болмоор байна. Төгсцөгт Venom брэндтэй 1 жилийн гэрээ хийж тамирчин нь болсон. Venom брэнд нь түүний нэрээр буюу King Tug гэсэн нэрээр бэйли гаргаж худалдаалж байгаа юм байна.